Цагдаагийн байгууллагад өнгөрсөн онд нийт 27,757 гэмт хэрэг бүртгэгджээ. Энэ тоог өмнөх онтой харьцуулахад гэмт хэрэг 1.6%-аар өссөн байна. Эдгээр гэмт хэргийн 64.7% нь хотод, 35.2% нь орон нутгад гарчээ. Нийслэлд үлдгдсэн гэмт хэргийн тоо өссөн бол орон нутгийн гэмт хэргийн гаралт буурсан байгаа судалгааг цагдаагийн ерөнхий газраас мэдээлж байгаа юм. Мөн түнжлэн нийслэлд үлдгдсэн хэргийг дүүргүүдээр харьцуулах юм бол хүн ам олноор суурьсан Баянзүрх дүүрэгт нийт гэмт хэргийн 23% буюу хамгийн олон гэмт хэрэг үлддэгджээ. Орон нутгад Ховт аймагт гэмт хэрэг өссөн бол Эсэргээрээ Захуу аймагт гэмт хэргийн гарал буурсан байна. Харин Онцгүнд гэмт хэргийн илрүүлэлт нэмэгдэж 91.9% болсон талаар цагдаагийн ерөнхий газраас мэдээлсэн. За гэмт хэргийн улмаас нас орсон хүний тоо 21.4%-аар буурсан. Харин гэмтсэн хүний тоо бол өмнөх оны мөн үедээ бараг ижилхэн буюу гэхдээ 0.1 наривчлалч үсгэн бол 0.1%-аар өссөн үзүүлэлтэд гарсан байна. За 15 онд бүртгэгдсэн гэмт хэргийн тухайд бол товчхон мэдээлэл хүрэхэд ийм ээ. Харин захиргааны төвчлийн тухайд давхурсан тоогоор сая 423,088 хүн захиргааны шийтгэл оногдуулсан гэсэн ийм тоонд өгсөн байж байгаа. Энэ өмнөх оны мөн үетэй харьцуулах нь 2 дахин боيو 741,866 гэсэн тоогоор өссөн үзүүлэлт гарч байна. Энд бол эргэцүүн орчин шинээр бүрдсэн мөн түнчлэн нөгөө замын хөдөлгөөний аюулгүй байдлын журам зүрцэн этгээдэд полис ридер боيو тийм ээ нөгөө бэлэн бус сургуулийн систем нэвтрүүлсэн, камерын систем нэвтрүүлсэн талбартаа энэ мэдээлэлүүд ийм өндөр үзүүлэлтэд гарч байгаа. Цагдаагийн газраас гаргасан наривчлсан судалгаагаар даваа мэмэр лавуу гарагт гэмт хэрэг үлдэгдэх нь өндөр байдаг бол шөнийн цагаар хамгийн их зөрчил гэмт хэрэг үлдэгдэхийг тогтоож. Гэмт хэргийг үлдсэн газар нь авч үзэх юм бол гэр орон сууц нийтийн тээвэрт үлдэгдсэн гэмт хэрэг 3.6-16% өссөн үзүүлэлтэд байгаа юм а. Харин ангиллаар нь ялгахад хөнгөн хөндөвтөр гэмт хэрэг өссөн бол онц хүнд гэмт хэрэг 5.8%-аар буурчээ. Харин гэр бүлийн хүчирхийлэл 3.8-26%-аар нэмэгдсэн байна. Хувь хүний төлөвшөл, ёс суртахуун, согтууруулах ундааны зөв бус хэрэглэн гэмт хэрэг үлдэгдэх шалтгаан болсныг албаныхан тодотгон хэлсэн. Мөн тэд гарч байгаа гэмт хэргийн шалтгааныг нийгмийн эдийн засгийн хүчин зүйлээс гадна хувь хүнтэй холбон тайлбарлаж байгаа юм а. Өдрийн тойлд уян мэдээлэл.